Нэмэлттэй байхад хамгийн түрүүчийн улаан ангиртай хатуу цагаар л зүтгэж ирдэг сэн. Орчлонд таны гам байхгүй болсон хойно одоо л их санах юм даа, ээжээ. Алтасхай. Аси. Алтасхай минийхөө. Алтасхай. Алтасхай. Минийхөө. Чи энэ дууг сонсч байна уу энэ одоо? Ээжийгээ ганц дээлтэй насаар нь явуулсан арчаагүйгийн тухай дуу штэ энэ. Чамд нилээ хамаатай дуу даа. Хой Алтасүх байна уу хой чи? Энэ одоо явцын багт. Яа зүрхээ зүрх зүрх зүрх. Энэ явчихжээ. Хай цай. Халаг халаг цай. Ээж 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 ээж. Чи байсан бол наа цайгаа дуграадах л даа энэ чи цай сагуул. Плетэг зүгээр цай сагуулаад түлээ ичдэг энэ нэг юм зүгээр. Та цай тавьчихсан юм, тэрийг манжаахад яадаг юм бэ? Би ажилтай хүн шүү дээ. Юу гэсэн үг юм? Одоо би тэгээд үргэлж ингээл цай плетэгс манаад өдөржингөө зогсох уу? Би нэг амьд хүн гэр орондоо ийшээ тийшээ явж болохгүй юу? Юу хийдэг юм бэ энэ чи? Та ажилгүй хүн, би ажилтай хүн, одоо ажилдаа явлаа би. Үгүй тэгээд би одоо плетэг манаад л өдөржингөө зогсоод ах уу? Яах гэж намайг ингэж байдгийг чи юу? Яац бэ ээж минь та? Одоо хайчих гээд Одоо ажилдаа ийш. Амралтын өдөр ямар ажил байдгийг чам? Ажилтай нэг аяга шөл ичих ээж нь лавшаа ицсэн. За миний хүн нэг За ээж минь одоо ингэ больё. Аа. Энэ өдрөөс хойш больё за юу? Яасан? Таны тэр лавшаа гişин гурилтай шүдэн шин би 30 жил идлээ. Одоо больё. Үгүй яачаад байгаа юм бэ? Арай гэнтлээ. Үгүй яах вэ чи? Ээж минь та одоо өөр хоол мэддэггүй юм уу? Би хийсэн штэ. Эртээд би цовын хийгээ үсттэй. Хэзээ? Цовын хийгээд чамайг хүлээгээд за хөрөгдөөгээд гадаа гаргасан чинь харин бороо ороод шөлдөө олуулсан байлээ. Өөр хоол хийж чадахгүй штэ ээж. Ээж лавшаагаа амжаа амжаад яваа штэ та. Өөр 80 гарсан намайг яалаа гэж авах вэ? Үй нээр хоёулаа мөнгөнжөөж энэ шинийн 15-нд хоёулаа нараа номоо уншуулаагүй юм байлээ. Тэгээ би сая нэг номтой хүү дээр очлоо сайн өдөр. Тэгсэн чи чи юу тэр энэ жил суудал нэгтэй болцсон юм байна. За салгуулав уу? Салгуулаагүй ижи үр хоёр яавал гэж гээд би салгуулаагүй. Бүр чойжлуулаа айцсан амар зүгээр. Одоо хоёулаа амь нэг сэтгэл санаа нэг бие махбод нэг болсон амар. Чи тэгэл одоо ууж идэл дими тинэл намайг баг зовоогоорой би энд өвдөж хавдаал хэвтээд байна шүү ассын минь аа. Ойлгож байна уу? Яшиг зүгээр хүн дандаа зовоож идэг тэгээд ах юм бол хадан гэр лүүгээ яваад өгнө шүү. Очоод эртгэн тогтчулжээ яшиг зүгээр. Дандаа хүн зовоож идэг. Одоо хоёулаа амь нэг болсон. Яг нэг хүн болсон гэсэн үг шүү. Байдаггүй. Байдгийн. За чи харж бай. Байхгүй. Би махбод нэг болсон. За би энэ халуун цайр хуруугаа дүрье. За чи харж бай. За яаж байна? Яаж байна? Харж байна уу? Яаж байна? Би махбод одоо харж бай. За тэр. Яаж яагаад байгаа юм бэ чи? Би махбод нэг болсных. Одоо ингээд хоёулаа сайхан. Сайхан сайхан. Одоо хоёулаа тэгээд за алсын минь хазгай гიშгэх болгондоо зүрхэн дээр минь өвдөглж халтирч унах болгондоо элгэн дээр минь баг тохоодороо асийгвай. Мэдэв үү? Одоо ингээд хоёулаа амь нэгтэй болсон. Чи шүү нээрээ. А тэр яг вэ ээж тийм юм байх. Энэ ижийтэйгээ бай. Үгүй ээж би одоо ажилдаа явахгүй л. Үгүй чи өнөөдөр амралтын өдөр штэ. Үгүй ажилдаа ээж. Хагас өдөр чамд ямар ажил байдгийг бэ чи ой. За чамайг аваад ирнэ. Би махбод нэг болсон. Амархаа чамайг аваад ирч зүгээр. Хойч аваад ирнэ. Яаж вэ чи? Яаж байна миний хөө? Үгүй чи ажил руугаа явж чи өөрөө ирэхгүй ингээ буцаад гүйж шээ. Одоо тэгнэ одоо тэгнэ. Хээ амар амар зурагтын удирдлага шиг дуртай үедээ хүүгээ авчирчээ. Ёстой сайхан. Хүсвэл хүүгээ аваад ирэх нь байна шүү дээ. Ингээд аваад ямар гоё юм бэ миний хүү. За одоо ингээд ажил хийлэхгүй нэ одоо яа. Тэгээ бай. Нэг хоол яах гээд байгаа юм бэ? Хоол би ажилдаа хийж. Үгүй чи ажил. За тэгвэл чи ингэ мэдэв. За. Ажил төрөлдөө явж болно. Гэтэ чи нэг авгай авч болохгүй вэ? Энэ хөрш туул байна шүү дээ. За энэ туулыг чи сая нэг маартаар сайхан баярлсан уу энэ тэр гээд нэг хууч хөөрөөд уулзаатгаач тээ. За яах гээд байгаа юм бэ ээж минь? Туул би тэр зүгээр хар багын зүгээр сайхан найз заяа. Яг чи нэг ороод уулзаад одоо авгай авч өгөх тусаж их нээж. За. Үгүй яах гээд байгаа юм бэ? Ороод уулзаатхаа одоо 30 гараад явчлаа чи. Гайгүй чамайг оруулнаа. Уулзуулнаа би чамайг бүр авчруулнаа чамайг би. Гайгүй чамайг. Сайн байна уу Бадам? Сайн байна уу хүм. Цаадах чинь чамтай уулзъя гэд болтгоо. Дараа тариу. Ээж! Яагаад байгаа юм бэ Аси? Хүй! Аси чи зүгээр үү? Хүй! Аси! Болооч чи Бадамгай. Аа яана вэ хөөе? Яаж байна л үд чи? Ээжийнхээ хажууд хүний хонго илээд яаж байгаа юм чи? Та яаж? Үгүй чи яаж байгаа юм чи? Яа би нэг чихэр жимсэнд гаръя. Цаадах чинь чамтай уулзъя барь энэ тэр гээд байгаа. Зүгээр зүгээр. За юм чи яагаад янз бүр болоод байгаа юм бэ? Хүй Аси! Хүй! Аси! Зүгээр үү? Аси! Ямар нэг юм зүгээр хэлж болохгүй юм чи. Аси! Яагаад? ойлгох гээд. Ор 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 ор. Бадамгой. Үгүй Бадамгой, та яг өөрийг ухаантай яваад байна уу? Ухаангүй яваад байна уу? Яана вэ одоо? Яаж байгаа хүн бэ? Гадаа цементийн шадан дээр хувцаа тайлаа байж байгаа юм чинь. Өнөөдөр энэ хороонд нэг ч зөрчил гаргаагүй байсан бол би цолоор нэмүүлэх ёстой байлаа. Одоо би таныг арабтан дээр юу гэж тэмдэглэх вэ? Юу хүүдээ энэ нэмээ залуудаа тайчихч байсан та юу? Болиороо та. За ямар ч гэсэн та цолны өрөнд орсон шүү Бадамгой. Одоо яана? Одоо тэр цол нь Нарантуул дээр байгаа юу байхгүй юу? Тэр одоо лангуун дээр байдаг талх уу? Тамга тэмдэгтэй цол яриад байна вэ? Уучлаарай миний хүү одоо. Эрэгтэй хүн байсан бол чангахан дэлсээд байхгүй гэсэн. Эмгэн хүнтэй чи харьцаж болохгүй ямар эвгүй вэ би. Ямар азаар эмгэн бол төрсөн юм бэ? Яа. За. Ээж минь, ээж минь, ээж минь. За туулаа биш дараа тайлбарлая юм дөө. Үгүй чи. Ээж минь би ажилтай хүн. Үгүй чи ажил. Үгүй чи байж байлтай чи. Дараа юм дөө. Үгүй чи хоёр үг солиод гаач тэй чи. Бадамгой. Яагаа вэ миний хүү? Яах гээд ийм дэмий юм хийгээд идэх юм бэ та? Яасан миний хүү? Юун дэмий байд юм бэ? Шал дэмий юм хийж байгаа. Үгүй наад чинь чамтай харин уулзъя гэдээсэн. Наад чинь чамд ер нь сэтгэлтэй, сэтгэлтэй. Та яаж мэдсэн? Байнга ярьдгийн чамайг Туултайгаа суугаал дээдх нь онгодог задгай машин аваал Туултай хар нүдний шил зүүлгээл үсийг ингээл хийсгээл давхих юмсан гэл. Клип шиг амьдрах юмсан л гээд байдаг. Клип шиг амьдрал гэж ямар амьдрал вэ? Байнга тэгдэг. Бадамгой. Танай хүү чинь надад сэтгэлгүй юм шиг байлээ. Сэтгэлтэй чамд. Үгүй ээ, гүү гүү. Хамт ажилладаг нэг хүүхэндээ сайн гэж хэлсэн шүү дээ. Хамт ажилладаг. Тийм. Ямар? Нарийн бичиг гэсэн. Аа, нэг сэгсэлцэн юм. Тэр лүүгээ явсан уцаагаа айгүй чамаг. Тэрнээс чи салгаа хичээл таа вэ? Та яагаад байгаа юм бэ Бадамгой? Одоо. Бадамгой. Зүгээр минь. Юу болоод байгаа юм бэ? Надад хэлбэд асий. Ээж ээж. Үгүй та яаж байгаа юм бэ чинь? Ерөнхий захиралтай ингээ уулзаж чухал юм ярьж явах чи одоо ингээд үгүй ингэдэг нь яаж байгаа юм бэ? За ээж та туулаа биш дараа. Зүгээр чи Туултай нэг яагаад байгаа юм бэ? Олоод авбал. Яагаад байгаа юм бэ асий чи? Нэг болохоор сэтгэлийнхаа үгийг хэлэх гээд байгаа юм шиг, нэг бол түлхэж унагаагаад. За Би ерөөсөө чамайг ойлгохгүй над. Үгүй чи ойлгоход аягүй хэцүү. Одоо дараа тайлбарлана би чамд. Миний хүү хэлээ. Хэлчих юм уу? За миний хүү хэлчихээ одоо. За хэлээд өгье ээжээ за юу. За хэлчих миний хүү хэлчих миний. За Туулаа би чамд үнэнээ хэлье за юу. Нялуунаа шулуун дээр гэж үг байдгийг. Би чамд хайргүй. Юу гэнэ? Чи эмэгтэй хүнд ингэж шулуухан хэлж болдог юм уу? Чамд ер нь эмэгтэй хүнийг хайрлах, ойлгох сэтгэл гэж байдаг юм уу? Байхгүй. Арай ч дээ чи. Чи ч өстө өөдгүй ирэхүү юм та. Үгүй чи яаж байгаа юм бэ чи? Үгүй чи сая энд дарсан бол тэгэл гүйцэн үсттэй. Би ийшээ мөлхөөд л яваад өгнө штэ. Үгүй чи алдлаа энэ сайхан охиныг алдлаа чи. Нэг нь аягүй бол аваад суун заа юу. Ороод арилсан цас шиг алга болно та харж байгаарай. Дураараа юм ярих ээж минь. Дураараа. Хүн чинь сэтгэл зүрх гэж нэг юм байдгийн за юу. Тэгээд. Үгүй та ер нь ингэхэд аавдаа яаж суусан хүн бэ? Аав чи намайг хулгайлаад аваад суусан штэ. Нүд боогоол морин дээр дүүрэл давхсан нэг мэдсэн чи говьд хоёулахнаа л байж байсан. Тэгэд аав чи хайрлахгүй өөр юу хайрлах говьд хоёулахнаа элс хайрлах элс минь ээ гэд элс хайрлаа суух уу. Аавдаа чи явахгүй гүрвэлтэй явах уу солиороод бай чи зүгээр. Өөр юутай? Үгүй чи тэгээд чи гарсан байгаа үсттэй чи. За. Дасаж бас дурлж болдгийм өөртөө дасгаад авал та миний хүү. За ээж минь таныг ойлгож байна. Бас ганц хүүгээ бас гайгүй шиг хүнтэй суучихаасаа гэж их хүн бодолгүй яах вэ? Одоо ганц бодож байгаа юм тэр байна. Гэтэ өш. Би өөрөөр таныг баярлуулъя. Та одоо үүнтэй яг ямар байна? Шууд хэл. За одоо юу? Одоо уг нь энэ охинтой л суучихвал ээжийг баярлана да. Гэ өөр юм за. Туултай сууч. Биш ээ өөр юм. Саяны орж ирсэнтэй сууч. Үгүй өөр юм. Саяныхаас хүүхд гаргачихаач тийж. Ээжийг өөр юу гуйх вэ гэж. Аа чигээрээ зүтгэчих юм ээж. Одоо ном бичих, байшин барих, ээжийгээ баярлуулах эднэр чи одоо тэгээд буян шүү дээ. За ном бичиж байшин барьж ингээд гавьяа байгуулах нь юу юм бэ зүгээр ээж ээ. Би номон дээрээс нэг юм уншсан юм байна. За. Шүүдрийн усыг ингээд цуглуулад ээждээ цай чанаж өгөх юм бол ээжийнхээ ачийг хариулсны дараа буян болдог гэж байгаа байхгүй юу? За танд бид цуглуулж өгөх үү? За яах вэ миний хүү? Чи нэг хань ажилтай л болчихвол. За ажилтай. ээж. За өнөөдрийн ажил хамаагүй. За юу ээж би ажилдаа яв, ажилдаа яв. Энэ хань ажилтай болчихоос одоо өсгөнө гэж нэг зов. Өссөний дараа яаж амьдрах бол, яах бол, ийх бол их хүн чи ер нь амардаггүй юм байна дөө. Тэгээд. Ач гуч үр хүүхэд гэж явсан. Ээжээ. Юу вэ миний хөө? Айгүй амархан юм биш үү? Юу вэ? Чи юу ус аваад ирэв миний Шүүдрийн ус. Усаа. Тийм. Хээ миний хөө яаж авбаа энийг? Оо айгүй амархан юм байна. Цуглуулаад байдаг. За. Алив ээж энийг аяга цай чанаадах юм. Мө хүүдээ уулгана ээж нь. Миний мө хүү ядраад ажил төрөл гээд байгаа. Ижийн яах вэ? Ижийн мө хүүдээ уулгана. Миний хүү буян дэлгэрч яваг. Яах юм бэ? Ээж минь та зүгээр өөртөө нэг аяга цай чанаад уучих заа юу? Хоёулаа орой сайхан хоол хийж иднэ ээжээ. Хүү нь ажилдаа шүү. Энэ өдрөөс хойш олон жилийн дараа. Аси. Муу ээж чинь амьд байсан бол бид гурвыг хараад баярлах л байсан даа. Туула. Би ээжийнхэн хийсэн гурилтай шөлийг ямар их санаж байна гэж. Би чамд үнэнээ хэлье. Хагарсан чулуу ахиад хэзээ ч эвэлдэггүй шиг үнэнээ хэлье. Хагацхын цагт үхэл давж уулздаггүй шиг үнэнээ хэлье. Уул уулын орой уулздаггүй шиг үнэнээ хэлье. Урсгал усан эргэж урсдаггүй шиг үнэнээ хэлье. Ичи тэгэм байхад би баян байсан. Орилсоор ичидэн очиж тэврүүлэхэд одод бүгдээрээ миний нүдэн дотор түгдэг байсан. Ичи минь инээсээр над руу ирэхэд энэхэн дэлхийн наран над дээр л асгардаг байсан. Судас нь лугшиж халуу дүүгсэн бурхны үр дээр би тоглодог байсан. Сүнс залим харанхуйн дунд зүүн нөмөрч унтдаг байсан. Дээлтэй бурхан ичи минь та дэндүү их явжлаа.